Үлгэрийн далай 2 дугаар бүлэг Гэгээнэ ялгуугч хааны очир нэрт охины 8 дугаар зүйл. Ий хэмээн миний сонссон нэгэн цагт яаж төгс нөгцсөн бурхан нь Ширевасун балгас дахь ялгуугч хаан хүүгүүний цэцэглэгдэх итгэлгүй эдэн өглөгт хааны баясгалант хүрээнд сүүн амъя. Гэгээнэ ялгуугч хаанд Барли нэрт их хатан бүлгөө. Тэр хатнаас нэгэн охин төрсөнд тэр охины нэрийг очир хэмээн нэрийдэв. Тэр охины өнгө царай нь маш муу зүст болоод биедэх мах нь морины арьс мэт ширүүн бүлгөө. Үс нь морины дэллүүгээ адил ширүүн тархай үст бүлгөө. Хаан эцэг ихэн тэр мэт муу зүсийг нь үзэж маш жигшин үл таалах ажгуу. Хүмүүнээ үл үзүүлэн харшийн дотор нууж тижэв. Муу зүст боловч их хатнаас дүрсний тул хүнд үл үзүүлэн хайрлан тижэв. Хойно их болж хүнд өгөхгүй цаг болсонд хаан бээр сэтгэл нь маш зовж нэгэн дүшмэлтэй ий хэмээн зарлаг болров. Дүшмэл чи ноёлог язгуурт болоод гэргий баайд таваар үгүй тийм нэгэн хүнийг ирж олж ир хэмээн зарлаг болсонд тэр дүшмэл ирвээс бээр урд ноён язгуурт болоод хойно үгүйрч гуйланчилж явах тийм нэгэн хүнийг олж ирээд хаанд өргөв. Хаан нь хүнгүй нэгэн аглах газарт тэр хүнийг авч ирээд гуйланч хүүгүүнээ надад нэгэн муу зүс охин бүлгөө хүнд ис өгсөн бүлгөө. Чамд эд таваар юун бээр үгүй боловч язгуурч нь сайны тул охиноо чамд өгсгөө хэмээн зарлаг болвоос төдий тэрхүү өвдгөө хөсөр сүгдөөд алгаа хамтгаж ийн хэмээн өчөв. Их хаан чиний зарлагаар болтугай. Их хаан чиний үрээс бээр байтугай. Нэгэн өлөгчин нохоолууга хошоолвос болох бөгөөтөл хааны охиныг сойрхоос өгүүлэх юм. Зарлагаар чинь авсгай би хэмээн өчвөөс хаан тэр охиныг гуйланчинд өгөөд 7 давхар хаалга таршид хүнд ёсоор суулгаад хаан хүргэнд зарлаг болров. Хүүгүүн чи ангид бусад газарт одохдоо хаалга юугаан цуургалаж түлхүүрээ аваад одтугай. Миний энэ муу зүст охиныг бээр гадаад бусад хүнд үл үзүүлэн хаалга юугаан баталтугай хэмээн зарлаг болоод эд агуурс тэргүүтэн хамаг хэрэглэгдэхүүнээдэг өгөөд ноён болгон суулгав. Тэр нь эрдэн ба их эд агуурст болов. Хойно нэгэн цагт бус нэгэн сайн язгуурт ноёд лууга хуримлалдаж урьсанд өөрийн эм хүүгүүнээ авч ирэх түн хэмээн урьсанд бус бүгд хүүгүүн эмсээ аваад одов. Гагцхүү тэр ноёны эм нь үгүй. Ганцаар ирсэнд тэд бүгдээр сэжиг төрж ийн өгүүлэлтэв. Үүний эм нь гоо үзэсгэлэнт өнгө сайт буй за. Эс бөгөөс үзшгүй муу зүст буй за. Тиймийн тул үл ирмүй за. Өдгөө бид тэр авхайг үзэхгүй арга үүсгээд энэ ноёнд дарс ихэд өгч согтоосны хойно түлхүүрийг хулгай хийж аваад 5 хүнээр тэр авхайг үзүүлэхээр илгэе хэмээн зөвлөлдөв. Тэр цагт тэр авхай ийн сэтгэрүүн би урьд ямар нүгэлт үлсийг үлдснээр муу зүст болоод ийм харахгүй гэрт сууж наран сарныг бээр үл үзэн бус хүн лүгээ үл золгох ийм зовлонт болов хэмээн сэтгээд басгүй ийн сэтгэв. Өдгөө ялж төгс нөгцсөн бурхан ертөнцөд сууж бүрэн зовлонт амьтныг зовлонгоос тонилгон авар юу хэмээн сэтгээд ялж төгс нөгцсөн бурханаа холоос мөргөж бурханаа нэгүүлсгүй сэтгэлээр миний өмнө ирэн биеэ надад үзүүлэн сойрох хэмээн залбиран сэтгэсэнд төдий ялж төгс нөгцсөн бурхан тэр охины чин үнэн сэтгэлийг ухаж бүрэн ялж төгс нөгцсөн бурхан түүний гэрт ирээд тэр охинд оройн ус нарыг үзүүлсэнд тэр охин бээр ялж төгс нөгцсөн бурханы оройн ус нарыг үзээд сац маш үлэмж баясан бишрээ сэтгэл нь маш ариун бослын тул тэр охины үс нь маш зөөлөн болоод харвтар өнгөт болов. Бас ялж төгс нөгцсөн бурхан нүрээ илт үзүүлсэнд тэр охин үзээд сац маш баясан биширснээр тэр охины царай нь маш гоо үзэсгэлэнт болов. Ширүү муу зүс нь үгүй болов. Бас ялж төгс нөгцсөн бурхан гялбаалан гийгүүлэгч алтан өнгөт жээжээ үзүүлсэнд тэр охин үзээд сац бурханд маш чин сүсэгт сэтгэлээр биширсэнд үлэмж муу зүс нь үгүй болоод өнгө зүс нь Тэнгэрийн охиноос бээр нэн үлэмж болов.
бас яашлуугс нөхцөн бурхан тэр охиныг нэгүүлсхийн тулд бүх биеэ үзүүлсэнд тэр охин нүдээ завчилгүй яашлуугс нөхцөн бурханы сайхныг үзээд урьдхаас нь ч нэн үлэмж биширсний тул биеийн хэрн өчүүхэн ч үгүй болоод биеийн хамаг биелэглүүгээ төгөлдөр болоод ертөнц дахин лууга адилтгашгүй үлэмж болов. Яашлуугс нөхцөн бурхан түүнд ямарваа номыг үзүүлснээр хамаг нүгэл хилэнцгийг арилгаад үргэлжид орсны үрийг олгуулад яашлуугс нөхцөн бурхан өөрийн орондоо өөд болон одов. Төдий тэр даруй тэр 5 хүн хаалгыг нээж дотор нь орж ирээд хинтээж адилтгаж үйл болох маш үзэсгэлэнт бүхийг үзээд нэгэндээ өгүүлэлдрүү. Тэр ноён авхаагаа ийм үзэсгэлэнтийн тул хүнд үл үзүүлэн нууж суух ажгүй хэмээлтэд харж ирж цуургалдаад хуримлагч газарт хурж ирээд түлхүүрийг бээр биедэн зөөж тавив. Тэр ноён согтсноосоо сэрсэнд хамгаар тархаж гэр гертээ одсонд тэр ноён нь өөрийн харштай орвоос маш гоо үзэсгэлэнт нэгэн юм суун бүхийг үзээд сэтгэл нь маш баясаж ай охин чи хэн буй хэмээн асуусанд тэр өгүүлрүү. Би чиний энэ бүлгөө хэмээн өгүүлвээс тийм бээр бөгөөс чи маш муу зүсд бүлгөө юуны шалтгаанаар ийм сайн үзэсгэлэнт болов хэмээн асууваас авхай өгүүлрүү. Би бурхныг үзснээр ийм үзэсгэлэнт болов хэмээн үгсийг дэлгэрэнгүй өгүүлээд өдгөө би хаан эцэгтэй уулзахыг хүсмэе. Мэдээ эдгээр үгсийг хаанд дэлгэрэнгүй өчтгөө хэмээн. Тэр ноён нь хааны дэргэд одоод авхайн үгсийг дэлгэрэнгүй өчвөөс хаан зарлаг болров. Өдөр хурднаа яваад гадагш бүү гарах хаалгыг бэхлэхдэггүй хэмээн зарлаг болвоос бас тэр хүргэн өчрөв. Ай хаан охин чинь яашлуугс нөхцөн бурхны нэгүүлсхийн өршөөл авралаар маш үзэсгэлэнт тэнгэрсийн охин лүгээ адил болов хэмээн өчвөөс хаан зарлаг болров. Чиний өгүүлсэн үнэн бөгөөс өдөр хурднаа яваад миний дэргэд авчир хэмээн зарлаг болсон цац маш үзэсгэлэнтгээ чимсэн тэргэнд суулгаж хааны дэргэд авч ирсэнд хаан бээр тэр охины өнгө зүс нь маш үлэмж үзэсгэлэнт болсныг үзээд маш таалан баясаж төдий хаан хатан охин хүргэн лүгээс сэлт яашлуугс нөхцөн бурхан хаан бүхий тэнд одоод бурхныг үлд мөргөөд хамт нэгнээ сув. Төдий тэр гэгэнээ ялгуугч хаан баруун өвдгөө хөсөр сүгдөөд алгаа хамтдгаж яашлуугс нөхцөн бурхнаа ий хэмээн өчөв. Ай бурхнаа энэ охин минь урьд ямар буян үйлснээс дээд сайн язгуурт болон төрөөд эрдэн дэргүүтэн ихийд таваарт болоод ямар нүгэл үйлснээс муу өнгө зүст болоод арьс үс нь адгуулсан лугаа адил болсон. Тэдгээр шалтгаан нь юу буй хэмээн өчвөөс яашлуугс нөхцөн бурхан зарлаг болров. Их хаанаа энэ охин нь урьд буян ба нүгэл хоёр зүйл үйлдсэний шалтгаанаар ийм хоёр зүйл өнгөт болсон ажгүй. Хаанаа эрт нөхцөн цагт Варанаси нэрт тэр улсад цаггүй дагуурт нэгэн гэрийн эзэн бүлгөө. Тэр гэрийн эзэн гэр дэх хамаг дагуурсаа нэгэн бардигбуудад дахил өргөмөй. Тэр бардигбуудын бие нь маш ширүүн муу зүст болсон тийм муу өнгөт ажгүй. Тэр бардигбууд өдөр бүр түүний гэрт ирэх бүлгөө. Тэр гэрийн эзний нэгэн өчүүхэн охин бүлгөө. Тэр охин нь бардигбуудыг муу зүст ширүүн арьс ийм хүнээр юу хийм үү хэмээн доромжлон ажгүй. Тэр бардигбууд нь нас турхар хүнээр юу хийм үү хэмээн доромжлон ажгүй. Тэр бардигбууд нь нас турхар түүний гэрт ирээд тахилахыг нь амсаад үн болсонд нирван болохгүй хэмээн түүний гэрт ирээд тахилыг нь амсаад үн болсонд нирван болохгүй хэмээн сэтгэж тэр өвөлгийн эзний тул дээр огторгуй тайлж байгаад биеэсээ гал бадрах ба ус урсах ба дорн зүгт буй атал өрн зүгт үзэгдэж өрн зүгт буй атал дорн зүгт үзэгдэж өмнө зүгт буй атал умар зүгт үзэгдэж умар зүгт буй атал өмнө зүгт үзэгдэж огторгуй твтэх ба суух тэргүүтэн элдэв зөвлөрийн туйлгааныг тэр гэрийн эзэн огторгуй твтэх ба суух тэргүүтэн элдэв зөвлөрийн туйлгааныг тэр гэрийн эзэн нөхөд сэлтэд үзүүлээд огторгуугаас бууж гэрийн эзний гэрт ирсэнд тэр гэрийн эзэн бээр урьдхаас нэн үлэмж байсан бишрв.
тэр охин бээр урд доромжилсондоо маш гэмшиж тэр барьдаг буудад ийн хэмээн амжилан өчөв. Айх утагт би чамааг урд өөдгөө муу үгсээр доромжилсан нүглээ. Чиний өмнө амжилан арилгасгүй. Хутагт чи бээр намайг нэгүүлсэн сойрох хэмээн өчвөөс барьдыгууд бээр тийм болтугай хэмээн зарлаг болов. Бурхан зарлаг болров. Айх хаан тэр цаг тэр учир дах тэр охин нь өдгөө дах чиний энэ охин буй. Тэр цагт бээр нүгэл сэтгэлээр хутагт барьдаг будыг доромжилсны уршгаар тэр цагаас хойш муу цуст болсноор зовсон буй. Хойно рид хувилгааныг үзээд гэмшээд намжилсан таксны тул гоо үзэсгэлэнт өнгөд оюун луугаа төгөлдөр болов. Барьдаг буудыг таксны тул хаана ямар орондож төрсөн эд агуурт дээд сайн язгуурт болон төрөө эцэст нь маш тонилгов. Айх хаан тиймий тул амьтны зүйлд харьяат хэдий л бөгөөс тэдэнд бие хэлний гэмүүдийг сахиад бусдыг басамжлан үл доромжилтгай. Төдий гэгээнэ ялгуугч хаан нөхөд сэлт бүгдээр яш төгс нүгцэн бурхан ач үрийн номуудыг үзүүлснийг сонсож бүрэн маш үнэн чин сүсэгт сэтгэлд болсноор зарим нь үргэлжид орсны үрээс дайныг дарсны үр хүртэл олов. Зарим нь дээр үгүй бод хутагт сэтгэл өсгөв. Зарим нь харилгүй оронд оршив. Хаан хамаг нөхөд сэлт бүгдээр яш төгс нүгцэн бурханы зарлагыг илт сайшаан магтваа.